Энэхүү загвараар бид танд Ultima Card захиалахад туслах болно. Бид хамтдаа сайтэд бүртгүүлэхээс эхлээд карт захиалах хүртэл явна. Бид KYC процедурын гүйцэтгэл, бүртгэлийн баталгаажуулалт, Bitcard-ын захиалгыг харуулна. Сайт дээр бүртгүүлэх. UCryptoCard сайгаар шилжинө. Үндсэн нүүр дээр email-ээ оруулаад proceed дээр товшно. UCrypto илгээгчээс баталгаажуулах кодыг таны email рүү илгээнэ. Үүнийг хамаарах цонхонд оруулно. Ultima Card-ын тухай илүү ихийг мэдэх, мөн Bitcard захиалах боломжтой хуудас нэгдэнэ. Ингээд бүртгэлийн явц дуусна. Ultima Card захиалга. Карт захиалахын тулд Order a Physical Card дээр товшно. Танд KYC процедурыг гүйцэтгэхийг санал болгоно. Харьяалын улсаасаа хамаарч доор байрлах I come from European country эсвэл I am from outside Europe товчлуурыг товшно. Дараах улс бүс нутагт карт олгох хүргэх боломжгүйг анхаарна уу? Америкийн нэгдсэн улс, Беларусь, Куба, Хойд Солонгос, бүгд найрамдах ардчилсан Конго, Төв Африкийн бүгд найрамдах улс, Мьянмар, Хаити, Иран, Лив, Орс, Сир, Сомали, Венесуэл, Йемен, Зимбабве, бүгд найрамдах Донецк ард улс, бүгд найрамдах Луганск ард улс, Херсон, Запорожье, Крым. Мөн энтэг улс руу карт хүргэх үйлчлэгээ одоогор боломжгүй болохыг анхаарна уу? Энэтхэг улсын иргэдэд зориулсан картыг Дубай дахь Ultima-гийн офист хүргэх бөгөөд 2024 оны 4-р сарын 13-нд Дубайд болох арга хэмжээний үеэр авч болно. Европын улсуудын иргэдэд зориулсан явцыг харуулъя. Дараагийн хуудсан дээр та Америкийн нэгдсэн улсын оршин суугч хэсгээ хариулж Continue дээр товшно. Одоо иргэншлийн улсаа сонгоно. Дараа нь байршуулхад бэлэн баримт бичгийнхээ төрлийг сонгоно. Доор бичиг баримтаа байршуулно. Та бичиг баримтынхаа зургийг тал бүрээс нь тусад нь байршуулах ёстойг анхаарна уу? Татаж авсныхаа дараа Next дээр товшно. Танд селфи дарахыг санал болгоно. Бэлэн болмогцоо I'm ready товчлуурыг товшно. Селфи дарахын тулд төхөөрөмжийнхөө камер руу харна уу? Нүрээ хүрийн дотор багтаж буй хэсгийг шалгаад дараа нь толгоогоо аажмаар тойргоор эргүүлнэ үү. Та бүгдийг зөв хийвэл нүүрний скан амжилттай дуусан гэсэн мессежийг дэлгэцтэйэр харна. Дараа нь KYC процедурын эцсийн шатанд танаас бичиг баримтыг хянах, Next товчлуурыг товшиж мэдээлэлээ баталгаажуулахыг танд санал болгоно. Бэлэн боллоо. Таны бичиг баримтыг хянуулахаар илгээлээ. Хяналтын төлбөрийн тухай мэдээлэл таны хувийн танхимд боломжтой. KYC процедурын дараагийн шат бол дутуу мэдээлэлээ бөглөх юм. Та утасны дугаар эсвэл имэйлээ оруулах хэрэгтэй. Нэгдсэн цонхонд өгөгдлөө оруулаад Confirm товчлуурыг товшно. Дараа нь Interface дээрх зааврыг дагна уу. Мэдээллийг оруулсныхаа дараа та өгөгдлийг хянуулахаар илгээсэн гэх мессежийг харна. Бүртгэлээсээ баталгаажуулалтын төлбөрийг хянаж болно. Үүний тулд Profile-ийн дүрс дээр хулгана тавиад Basic Information дээр товшно. Картын захиалга төлбөр. Баталгаажуулах явц дууссаны дараа Order a Physical Card дээр дахин товшно. Нэгдсэн цонхонд хаягийг оруулаад Confirm товчлуурыг товшно. Дараа нь танаас картыг гаргах төлбөрийг төлөхийг санал болгоно. Төлбөрийг жагсаалтад харах боломжтой бүх дижитал хөрөнгөөр хийн. Тогтоосон үнэтэй бөгөөд энэ нь 250 евро. Карт олоход 235 евро, үргэлтэд 15 евро байна. USDT дээрх дүнг төлбөр ийх үеийн ханшаар хөрвүүлнэ. Билэгчийн доод талд Pay товчлуурыг товшно. Билэнгүү мэдээллийг агуулсан хуудас нэгдэнэ. QR кодыг уншуулах эсвэл доор хаягийг хуулж түүн рүү криптовалютаа илгээнэ үү. Төлбөрийг төлсөний дараа Down товчлуурыг товшно. Төлбөрийг 30 минутын дотор хийх ёстойг анхаарна уу. Бэлэн боллоо. Та карт захиалж төлбөрийг нь төллөө. Картын хүргэлтийн тухай мэдээллийг имейл дээрээ хүлээгээрэй. Та мөн хувийн танхимаасаа төлбөрийг нь хянаж болно. Хүргэлтийн тооцоолсон хугацаа 10-21 хоног байна.